Өөрч нь нийт 30 хэдэн жил ажилласан. Тэгээ мал малж байгаа бизнес эрхлээ. Тэгээд энэ байгууллагад ороод 20 хэдэн жил ажиллаж тий. Тэгээд энэ хамт олон дотор орсон. Эс хойш 20 хэдэн жил тагаачаар ажиллаад тасралтгүй. Хүний гадаад биш одоо сэтгэлтэй ажилладаг бид нар. Тийм учраас бид нар бүх юмд алдаа гаргахгүй хүний төлөө чин сэтгэлээс ажилладаг. За нийт одоо наадамч олондоо ховдчууд таандаж. Оо зоос. Энэ сайхан баяр наадмараа сайхан наадараад төрийн хүндэд медаль авсандаа маш их баяртай байна. Тэгээд хамт олондоо маш их баярлалаа. Анх ажлынхаа гараг 2003 онд хөдөлмөр халамж үйлчилгээний газраас газрын цагаан уулын ахмадын зөвлөлийн газраас эхэлсэн. Тэгээ одоо хөдөлмөр халамж үйлчилгээний газар хөгжлийн мэрэгчлэлтэй хэрэгжүүлэн хүн сөрөгтөө ажиллаж байгаа.